За яг энэ засгийн газар нэг төсөв дагуулад ингээ хуулиуд оруулж ирээд байгаа юм аа. Ер нь одоо улсын их хурлын бүрийн эрхэд засгийн газар шууд халдж ийн гэсэн үг л дээ. Их хурл баталсан хуулиар өнөөдөр төсөө хийгээд засгийн газар оруулж ирэх ёстой. Тэрнээс баахан хуулиуд хийчихээд тэрэндээ тааруулаад төсөө оруулж ирээд ах юм. Тэгэхээр энэ дээр би зүгээр ингээ хараад байгаа юм аа. Өнөөдөр бид нэр маш сайхан олон ярьжгаад хуулиуд хийчихдэг. Тэгэл нөгөө тухайн одоо нэг жижиг заалтаар нь хулгай хийгээл өөрсдөд ороод нөгөө хууль маань бас ингээд үндсэн тухайн үед батлагдж байсан үеийнхэн тэр асуудлыг хангах чадхаргүй болоод ингээд харагдаад байна. Тэгээ бас нэг судаллаа л да. Энэ ингээд өмнө бас ингэж явдаг байсан юм уу? Зөвхөн одоо надад их хурлын гишүүн болсноос хойш энэ асуудлууд ингэж яваад байгаа юм уу гэсэн. Энэ төсөв дагуулж хууль оруулж ирж өөрчлөлтөг энэ асуудал 11 жил явж байгаа юм байна. Тэгэхээр би бас их хурлын гишүүдтэй одоо бас уриалмаар байна. Хэдүүлэн бас их хурлын гишүүнийхээ бүрийн эрхийг бас одоо эдлэмээр байна. Тэгэхээр ингээд засгийн газар асуудлаа шийдвэрлэхдээ хуулийн маань өөрчлөлт ороод ирнэ. Бидний хийсэн болгон маань үн цэнгүй болоод байгаагийн юм уу да гэсэн ийм асуудал байна. Энэ тал дээр тодруулаад асуучих яа. Тэгээ 11 жил энэ асуудал ингээд явж байгаа юм. Цаашид ингэж явах юм уу? Төсөв давсан энэ их олон өөрчлөлтүүд уг нь одоо засгийн газар хуулиндаа бидний баталсан тэр хуулийн хүрээнд төсөө баталцаад орж ирэх ийм л үүрэгтэй баймаар юм а гэсэн асуулт. Энэ маш чухал асуулт суулаа. За хөрл бат чимдийн хөрл батар гэж байна. Төсөө байнгаар ондор асуулт хариулна. За каннибал гишүүн бас өөрөө сайн судалсан байна. Сүүлийн 10-аад жил бас яг ингэж явж байгаа. Тэгээ тухайлбал бас ингэх нь ч бас заримдаа бол зайлшгүй амьдрал шаардж байгаа. Одоо нэг бодтой жишээ хэлээ л дээ. Энд дээр орж ирж байгаа тэр баг 14-5 хүн хууль 14 хууль юм байна. 14 хуультай холбоотой өөрчлөлт бол хил дээр хийгдэж байгаа гайл хил дээр хийгддэг мэрэгжлийн хяналт хоёр тустай байгууллагаас хяналт тавьдаг үнийг засгийн газар нэгтгэхэд иргэд аж ахуйн нэгжүүдэд учирч байгаа дарамттыг бууруулах хүн суртыг багасгах гэдэг зүйлээ санаачлаад ингээ 14 хууль таавд харж байгаа бол 14 хуулийг өөрчлөё гэдээ ороод ирчихэж байгаа. Тэгэхээр хэрвээ энэ хууляа батлагдсан дараагаар төсвөө өргөнөө гэдэг ингэх юм бол энэ хүн суртал энэ давхцлыг бид нэр бүтэн нэг жилээр хаошаа тавина л гэсэн үг. Тийм учраас заримдаа яг ингэж бодтой юм шаардлагын үндсэн дээр оруулж ирж байгаа. А зарим тал дээр бас танд дэ бас санаа зөв. Ягаад гэвэл тэр төсвийн хүрээний мэдэгдлийг баталж явах үед түүндээ одоо холбогдох хуулийн өөрчлөлтүүдийг хийгээд төсвөө яг хуульд одоо тухайн үед хүчин төгөлдөр байсан хуультай нийцүүлж оруулж ирэх нь бол зөв юм байна. Ер нь цаашдаа бас яг энэ батлагдсан хуулийнхаа хүрээнд төсвийг оруулж ирж байвал ер нь илүү оновчтой гэж хэлж байгаа одоо Ганнибал гишүүний саналтыг бол би зарчмын үед бол бас дэмжиж байна. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.